Аялал цугалгын өдрөд эхэлсэн байна. Миний хувьд бол энэ жил Алтай таван боогд руу аялахаар төлөвлөж байгаа. Та ч гэсэн бас хаа нэгэн газар руу аялахаар бас төлөвлөж байгаа гэж итгэж байна. За тэгээд бүгд нэг ямарчсан эндээс хөдлөөд өгөөмөр зах руу очиж дууны үн судлаа. 235 60 18 та дуу. Энэ бол 15 он та дуу юм ба штэ тий. Тэгээ нэг шигт нь 250,000 дөрвөсороо 1 сая. Тэр нь болохоро Япон хувьчин юм уу? Япон хувьчин. 235 60 18 та дуу нэдэ. Сая 500. Сая 500. Интернетээс шин дугуй судалж үзье. 235 60 18 та дугуй хэдтэй байна уу? Нэг шигт нь 530,000 төлөж байгаа. Бага бага HTX гэдэг нь 3 удаа. 3 удаалаа. Аа за үний хувьд юу ямар байна уу? Дөрөнгөө байна уу? Амрана дахтар асууж байна. Аа сайн байна уу? 235 60 18 та Nankang брэндийн 50 дугуй байна. Үний хувьд болохоор 383,000 гэж байна. Энд чинь боломж юм шүү. 383,000. Тэгээ шинэ дугуй. Очицгүй. А энэ болохоор Nankang-ы 85 гэдэг загвартай тим дугуй. Энэ зориулт нь болохоор 50% сумлаар 50% шоргоор гэсэн зориулттай. 22 оны 26 дахь 7 хоног гэсэн. 50-ных тэгээ Японд технологиор хийгдсэн. Японы нөгөө технологиор хийгдээд тий. Одоо болохоор Японд нэлээ нэр өндтэй мөн зүүн Европ, баруун Европ, Англи, Америк бүр худалдаанд гардаг. Японоос нэлээ машин худалдаач авчирч байгаа. А тэр дуу тэр машинууд ерөөдөө яг энэ Nankang брэндийн дугуй байна гэж суулгагдаад ингээд орчихж байгаа. Ийм дугуй гарчихсан. Япончууд авч тавьж ийн гэхлээр бас бүр ихтгэл төрөө. Тий, Японы өөр Япончууд өөр ямар тийм чанарыг эрхэмлдэг уус үлээ тий. Япон хэрэгч тийм юм аа нөгөө сэтгэл хангамж бүр хэрэгцээний шаардлага нийцсэн учраас нэлээл нөгөө нэр хүнд нэлээл чанар нь батлагдсан гэсэн. Та захаас арсан дугуй гэдэг байгаа шүү дээ. А тэрэн гутал нэг хээн ингээд байгаа мөртлөө он хуучин байгаад байдаг. А 17 15 он өдөрлөгцөн. А тийм дугунууд чинь нөгөө та худалдаа машин дээр ингээд хэрэглээ онгоот маш хурдан хугацаанд илгэдэг байхгүй ягаадгүй чигшлээ алдсан. Чигшлээ алдсан дугуй маш хурдан хугацаанд илгэдэг. А магадгүй 1-2 жил дотор ингээд дуусчихдаг байхгүй. 2 жилдээ лав нэг дугуй сольдог баха. Аха. Тэ. Ер нь бол жил яваал юм ингээд жоохон илгдэл эхэлсэн л байдаг байхгүй тэ. Тэгээд яг үний хувьд бодоход за зах дээрээ суучин дугуй сая 200-аар авлаа гэж бодъё тэ. Тэ. Тэгэж одоо 4 жил бие солихоч 2 сая 400 тэ. А тэнгууд мана энэ маань болохоор сая 700 авч болж байгаа болчих жоо. Тий, сая 700 мөнгө авчиж байгаа. Тэгээд 4 магадгүй 5 жил гээд байгаа шүү тэ. За тэгээд миний сонголт бол Nankang байла. Захаас одоо хуучин дугуй авах үнээр шин дугуй. Дээрээс нь Япон технологиор үйлдвэрлэгдсэн цоо шин дугуй гэдгээрээ илүү онцлог юм аа. За тэгээд Алтай таван бүгд асуудалгүй боллоо.